За манайха ийм учир байна. Одоо энэ усын энэ албан ажилтнуудын хүүхдүүдийг одоо бүгдийг магадгүй бол одоо ингэж авчирч бол одоо ингээд 10 юм уу 20-аар нэг ангид ингээд албаар суулгаад тийм гिचээл орж их байдлаар бол одоо энийг үл ингээд тарааж одоо бол ингээд малчтуудын сэтгэл дотор одоо малчтуудын өмнө ингээд хахцал хийлээ сэтгэлийн одоо тэгээд гойволцуулах тийм юугийг бол магадгүй их хийн гинэ. Энийг бол одоо яагаад ингэвэл энэ усын халуунаас бол одоо ингээд энийг хурдан малчтад тарааж өгөө. Биднийг бол ингэж алавдаж хүүхдийг аваач гэж бол одоо малчтын сэтгэлийг ингэж гойволох гэж байна гэдгийг бол өнөө өдөрт нь хурдан бүгдээрээ болохын дотор хэдийн хүн мэдүүл төдий хүнд нь хурдан тарааж өгөө гэж манайхны одоо гэрсүү байгаарэ. Одоо бол гэчээл орж байгаа нь бол яагаад ингэвэл юу биш. Одоо тийм алмаар аваадсан. Эсвэл бодлоо гэхэд бараг алавдуудын хүүхдийг одоо бодаагаад аваадсан маш ахгүй одоо тэгэж одоо ийм нэг төсвөн бол багатар ихэл хийлэг нэ. За бүгдөр юм бол энэ дэр мөс сэрэмж аймаар өндөр байх хэрэгтэй. Одоо хэдийн дамжуулал төдийсэ. Бүр өнөө аритын зүгээр баатарч л энийг дамжуулаад ачих.